Амарсан залуучтай ингээ та бүхэндээ Mortal Kombat Shaolin Monks тоглоомынхон 12 дугаарыг инхүү өргөж байна. Энэхүү дугаар маань төгсгөлийн дугаар байгаа. Та бүхэнд мөх дугаарууд таалагдаж байгаа гэдэгт итгэлтэй байна. Хэрвээ subscribe дараагүй бол яг өнөө дараараа мөн бичлэгүүдийн маань шэйр хийж бусдад түгээж өгвөл маш их баярлалаа шүү. Зөмх дугаар дээр зүйлээ Scorpionтой байлдаж ялаад гээд ерөөдөө тэрхүү гол хаалганы 5 одоо тэмдгийг цуглуулснаар горсон байгаа. Тэгээ байж л Jax гарч ирээд Red надтай одоо байн хамт байсан шүү дээ. Юу яриад наа гэх. Тэгэхээр одоо Кунглау Liu Kang хоёртой байсан хуурамчулж таарсан уу? Jax-тай байсан хуурамчулж таарсан уу? Ямар ч юм мэдэхгүй. Тэгээд хамтдаа тоглоомоо эхлүүлцгээе. За энд одоо ямар нууцлал зөвлөсөн юм байгаа юм бол. Тийш ингэж гарч болно. Ингэж гарч болно. Тэн хаалттай байна. Яй. Тэн чойчтой шүү дээ. За энэ ч яах юм болоо. Доор хаалгав шүү дээ. Энэ онгорхоо юм байна. Хаалга онгоодгүй. Гал руу их юм болов? За тийм байна. Гал руу ичих хэлсэн байна. Тэнгүүд энэ ийш яваад за нөгөө Hellbreaker лөө Hellfire лөө тэр нь байна. Одоо түрүүний наадлын хоёр жадтаа нэг юу гаргадаа. Нөгөөтхөө хаана байна? Ийм олон фаталити хүн байгаа юм. Хэдүүлээ нээж чадахгүй л яваад багш. Энийг яг амьд үлдээд байгаа хэдүүлээ энэ дээшээ ийшээ хийх хэрэгтэй юм. Хоёр юм байгаа. Энийг хийсэн дараа дахиад нэг
Дахиад хоёр төрөх хөстөд таана байна. Яа. Яа зөрөднө. Одоо. Яа. Test your might. Outstanding. За нөгөө зэвсэг үнийг илд хийж шиг боллоо. Айлмаг яаж жагаад. За нөгөө дээдлийн ялан гочлоо. Тэр хэдэл байж байгаа. Энийг зав ялах юм бах та. Хэдүүл ингэж гүйж болно шүү дээ. Умах та. Нөгөө дээдлэр нь орч дөө. Тэвч юу л энэ. Куэна. Энд ч сонгоог тэр түрүүний хараад дэшил харах юм. Яаж харах юм бол харж болохгүй. Дахиад энэ нийтдээ тулдна гэж мэдээлээ.
За энэ дээр зүйл яаж гарах вэ? Аа. Таны хоёрыг ийшээ зоодж байгаа тэр цааллын үзүүртэй юм зоодж байгаад гарах байсан болов. За. Анаараа өргөх чинь очоод R1 штэ. Би сая өсвөрлөгээ буруу төвчлөөрөө дараа тэгээ болохгүйсэн юм штэ. Аа тийм одоо болчихно яа. Тэгээ яна цусман байхгүй болчихлоо баг. Ой ой ой. Тийм л гэдэг. За нөө зэвсэг чинь сүхгүй шүү дээ. За цаашаа яваад өглөө. Энэ идэ зав толдох юм бах та. Өглөө хэдүүлээ. За тэр сүхний ичдийг харъя. Ямшаа амир юм бол. За тэр цаатлын дээдлийн хаалга руу орж байгаа юм байна. Одоо тэгэхээр энэ онгоо нь хэрэггүй баахан цус өгдөг мөртлөө хэрэгтэй цус бүр олдгоо хийж байгаа юм. Test your might. Impressive. За хөргөөд хэд өгч байгаа юм байна. Зүгээр энгийн сүх юм шүү. Excellent. Айл хүчтэй юм. За энэгээр тэр болрыг л хангалах нь дээ. Энэ дээр л нь гоё. Зүртэй юм байна. Энэгээр ингэж хараад гээд
Байж та түрүүний хар залууч нэр хин юм биш. Жакс биш нэр. Болсон ч. Одоо энэ та толдох хэрэггүй юм. Жос дүүрэг болцсон байна. Тэгэхээр толдох хэрэг байхгүй. Ашаа лээ. За тэр нөгөө хиний Шаоконы тэмдэг байх шиг байх юм. Шаокон дээр ирж байгаа юм бах та. Тэр нэг хоёр талд харж байгаа та нэг юм арга хэлний дуулах гэх юм юу гэх юм бэ? Тийм ээ Шаокон байна. Шаоконы Колосеум дээр ирчлээ гэж. I am concerned about Raiden, Liu Kang. I am not certain we can trust him. Raiden was right. This is not Kung Lao. This is Shang Tsung. This is my chance. I will not be fooled again, Shang Tsung. What? Kung Lao Shang Tsung байна гэдээ ярьчлаа. Listen to me. You are not to fight each other. Shang Tsung has deluded you. He has been tricking you into feeding him soul after soul. You have been empowering him. He has been masquerading. The Shao Kahn. Raiden? Master? Shang Tsung? You insult me, Flea. I am Shao Kahn. I will be your death. Follow if you want to defeat Shang Tsung. Follow me if you want to die at my hands. Зөвлөгтэйг ороо байлчлаа. Юу вэ? Johnny Cage шүү дээ. Би өсөл гарч чаднаа зүгээр амарч ийн гинэ. Бүгдийг нь хороо ийдсэн баг таа чинь. Ийш явж болох юм ихтэй хаалттай. Энэ китана ёо. За бурхны орлогчийн ирлээ. Кан бидний бүгдийг хөгжцсэн гэж. Яаж чаа тэгээ баригдсан юм бэ? Одоо зэвсэг авч орж болохгүй юу гэсэн босс тулдах учраас. Антгом дагч. What happened to Raiden? Silence! Your presence here is unwanted, uninvited. But like all who come to this realm, you serve me whether you are aware of it or not. No, we do not. Where is За our миний master газар ирсэн Raiden? та надаа нэг бол үйлчлэл Your үгүй бол master. өгцгээл You гэж. know his voice so well, yet know him almost not at all. Your master is here. He wants to see you. He has another lesson for you. За рейтинг байсан юм та. Тийм үү? Master Raiden, he is possessed. Shao Kahn is controlling him. Whatever hold Shao Kahn has on you, Master, fight it. Thank you. Thank you for serving me so well. Shang Tsung, To be
myself again. It is only right that this victory be mine, and mine alone. We destroyed your soul tombs. You should not be this strong. Is that what your master Raiden told you to do? Do it. Don't fail me again, Shang Tsung. The sun kana шүү дээ. Энэ Sonya Blade. 아, 이게 주선 그것도 안 미친. Shang Tsung-ийг ялцсан уу? Shang Tsung. Тэсээ өгсөн үү? Зүгээр яатсан уу? As I said, all within this realm serve my will, even those that seek to betray me.
I do not understand. Shang Tsung impersonated your master Raiden and led you on a quest for power. The more you killed, the more powerful he became. He meant to use this power against me to become the supreme ruler. Shang Tsung танаа Raiden багшийн дүр тавилаад та нараар одоо дайсныг алуулсан нь өөрийнхөө хүчлэг болохын тулд тэгээд тэрхүү чи над дээр ашлах гэж оролцсон гэдэг гэж байна. And a king must, if only once every millennium or so, listen to the will of his people. Би энэ чинь Кентаро нохоо. Горогоос хад дахиад өөр юм дөрөн гарт байдаг. How pathetic. Ингээ мончом шүдэлээ. Crush him. Rip him apart. Яадна. Обстрел юм шүү дээ. Кентаро сайхан монжиж байгаа. Тийм том битэн нөхцөлөг сайхан монжиж байгаа ялчих юм дөө. Хамаг гарын давтай ажиллаа. There is something in you that makes me feel like a conqueror again. Our friends, where are our Маа найзууд хаана вэ? You can earn their freedom. Defeat me and they will be free. Намайг ялсангаа дараа та нарт найзуудад чөлөөлж болно. Ирэх чөлөөтэй бол гэж байна. За, Shao Kahn-тай байлтгандаа.
How can we defeat you? Би чамайг яаж ялах юм бэ? The elder gods will help you. Эртний бурхад та нарт туслах болно гэж. We have saved our friends, the ones you captured. Your plans of conquering are over. This one will be mine. It will fall as easily as Kung Lao. It's about time. Шавкан ч мөрлөөд юм нэг ном явуулаад байдаг. Raiden cannot help you now. Алах нь хайжсан юм бол. Одоогондоо ирэхгүй л юм шиг. Ингээм өнччүүд гайгүй юм байна л да. Одоохондоо. Тусан жаа болоод тэр дайралтынх нь юм өөрчлөгдөх байх үү. За алхаа гараад ирсэн ш. Одоо ганц хөлөөл өглөө яана. Энэ дайралтанд нь л оногдож байна. Ялцсан уу? Finish him. So who won? Liu Kang or Kung Lao? Kung Lao. Liu 네, Kang. манай найзууд. Оосоо найзууд л та.
Энэ ялсан бэ гэсэн чиг би энийгээ нэрийг хэлж байна. What now, Master Raiden? Shao Kahn has been destroyed. You have brought life and prosperity, not only for Earth but for this realm as well, my Тангаас warriors. дэлхийлдэхгүй энэ ертөнцийн And хүртэл you та нар have авч freed the чадлаа өөртөө. spirits of your ancestors from their inability to lay their lives down for each other and work together. You fought bravely, Liu Kang. Thank you, Katana. So what happens now? I will try to rebuild this realm according to my true father's wishes. За Китанагийн энэ гадаад ертөнцийн хатаан болж байгаа Whoever said байлгүй. anything about there being an us? She's hot. And she picks Liu Kang over me? What's wrong with this picture? Maybe I have time to find that clone of hers За sometime. надад илүү Did I Лукенгийг really free сонслоо my гэнэ. ancestors? Китана This was the plan of the Elder Gods, Kung Lao. This was the reason you were allowed to follow the enemy's plots. What the enemy means for evil, a greater force will always turn for good. You have freed the past and future. Well done, champion of Mortal Kombat. Now come, it is time to return home. За тэгээд Шаокан хамгийн сүүлчийн босс байсан юм байна л да. Ер нь Шаокан хамгийн сүүлчийн босс нь байдаг лөө. Mortal Kombat-ын тоглоом нэлээд удсан байна. Энд чи юм блэ? Бас нэг дүр штэ. За ингэж дуусчихж байгаа юм байна. Тэгээ нэг 2005 он тоглож дуусгаад 6 онд нь болохоор Ариг Медианыг тоглож дуусаад тэрний лаш нэг 2 3 Mortal Kombat-ын тоглоом тоглоод их сонирхолтой санагдаа. Ер нь бол Mortal Kombat тоглоом тоглохоо байлцсан. Тэгээд аварчилсан 5 онд 2005 онд гарч ирсэн Shaolin Monks ахаад тоглосон ч үнэхээр маргаа ахгүй. Би сүүлийн хэдэн жил гарсан ойрд одоо хамгийн сүүлчийн Mortal Kombat тоглоомод тоглож үзээг болохоор бас ингэж хэлэх нь бол зөв үү буруу сайн мэдгүй. Гэхдээ миний хувьд бол 2005 оны Shaolin Monks үнэхээр MK буюу Mortal Kombat-ийн хамгийн шилдэг цуврал. Миний хувьд өмнөх сүүлийн цувралууд нь тоглоо үзэл бол яад юм байгаа л та бүүмэд. За тэгээ энэхүү тоглоом маань энэ төрөд дуусч байна. Тэрнээс өмнө бүхэнд нэгэн үзүүлээ. Одоо тоглоомоо ялцсан болохоор хэдүүлээ. Таны даалгаврыг одоо кампэйнийг Sub-Zero болон Scorpion-аар ялж болох байхаа харъя. Хин Sub-Zero л нэгдсэн байна. Дараа нь Sub-Zero-оор ялах юм бол Liu Kang-ээр ялах юм бол Scorpion нэгдэх юм болов? Хажуудлах юм нэгдэх юм шиг. За ямар ч л Sub-Zero нэгдэж таа. Хэрвээ та бүхэн зэх юм бол дахин нэг удаа Sub-Zero-гоор кампэйнийг нь бол биелүүлж та бүхэндээ тоглож хөрөх одоо бол боломжтой. Одоо ерөнхийдөө юу ийх үү яаж ийх үү гэдгийг мэдсэн болохоор их хурдан явчих байх. Хамгийн л Sub-Zero-гийн тэр толооны скиллүүд нь ямар байх нь вэ? Скилл сет нь ямар байх вэ гэдгийг их одоо сонирхол татчих байна. Тэгээд энэхүү цувралтай хамт байсан та бүхэнд дахин баярлалаа гэж хэлмээр байна. Хэрвээ та Subsribe дураагүй бол яг одоо дараараа мөн бичлэгүүдийн маань шэйр хийж болсод түгээж өгвөл маш их баярлалаа шүү. Тэгээ ягаад та бүхэнд жоохон хөөрхөн хувийн бодлыг хэлье. Ягаад энэхүү Mortal Kombat-ын цуврал болох Shaolin Monks-ыг биний хувьд хамгийн шилбэгнэ гэж нэрлэдэг гэх юм бол яг Mortal Kombat-ын ихэд энэс хойш гарсан цуврал болгонд нь кампэйн бол байдаг. Гэтэ яг гоо ингэж юу юм одоо энэ ч одоо юу гэдэг вэ л дээ. Third person 3 дахь хүний third person гэж нэрлэдэг. Third person камера ингэж тоглоод янз янз item аваад лүүтлээ яваад байдаг. Таны кино гарчсан. За тэгээд тэг бүгд тэгж явдагчлаа. Тулааны хэсэг дээр болохоор яг нөгөө үндсэн MK ер нь тулааны тоглоомуудын үндсний хоорондоо шууд нийлэн нэг тулдаг яг тэр юугаар нэг замаар яваад тэр надад ирэхэд иймэрхүү тоглоомууд дээр их таалагддаггүй. Shaolin Monks-д болохоор тулааны хэсэг нь хүртэл яг third person-аар явдаг учраас
надад их таалагддаг. Тэгээд тэрхүү тоглоомын энэхүү Midway-ийн тоглоомыг хийсэн компани болох Midway-ийн хөгжүүлэгч нар болохоор MK Mortal Kombat-ийн фэнүүдэд зориулж тийм full experience adventure Mortal Kombat-ийн тийм дадал явдлыг мэдрүүлэх нь бол энэ тоглоомыг хийсэн. Тэгээд энэс хойш ерөөдөө энэ тоглоомыг Mortal Kombat-ийн бол хийж чадахгүй байгаад байгаа. Дахиж энэ тоглоом гаргадаг юм бол яа гэм бол тэгээд Mortal Kombat 10 дээр үлээ эд дээр нь нэлээ Shaolin Monks-ыг PlayStation 4 дээр remastered шинжилсэн хөлбөрийг хийн гээд уг нь бол тийм teaser маягийн юм гарч ирсэн. Тэгээд одоо хүртэл ямар ч тул хэл зураг байхгүй нэг ам дуухан чимээгүй л яваад байна. За тэгээд ямар ч 2005 он тэртээ 15 жилийн өмнө тоглож байсан нэгэн цувралтай та бүхэнд ахин одоо үргэлээ. Тэгээд ирэхэд та бүхэн миний нэлийг үзэж аваад мэдэх бах. Бол нэлээд олон төрлийн тоглоомуудыг та бүхэн тоглож хүргэдэг. Тэгээд худалдаанд шинээр гарч буй одоо тийм хийт болон хүлээлттэй тоглоомуудыг худалдаанд гарсан өдөр нь та бүхэнд тоглож хүргэдэг. Мөн хуучны Mortal Kombat ч хуучны гайхалтай тоглоомуудыг бас одоо ингээд хүргэхээр бол шийдлээ. Тэг мөн гоё нөхөлтэй жижигхэн инди тоглоомуудыг бас хүргэдэг байгаа. За тэгээд дахин та бүхэндээ баярлалаа гэж хэлмээр байна. Тэг дараагийн цуврал ямар цуврал байхыг бас сайн мэдэхгүй байна. Ямар ч гэсэн Call of Duty маань ямар ч гэсэн дууссан байгаа. Тийм учраас Call of Duty-гийн дараа Star Wars Battlefront маань гараа явах болно. Battlefront-ийн маань дараа ямар тоглоом гарах ямар ч шийдээгүй байна. Ямар ч гэсэн Call of Duty-гийн бол Modern Warfare гэдэг тэр Black Ops гэдэг гоё цувралууд нь бол та бүхэн тоглож хүрэхээр шийдсэн байгаа мөн. Энэхүү 10 хэдэн жил би л огт сонсож байгаагүй нэг тоглоом байгаа. Тэр нь болохоор Last of Us-ыг хийсэн компани болох Naughty Dog-ийн Uncharted гэдэг нэг бас гайхалтай тоглоом байна. Тэрийг би л огт сонсож байгаагүй юм байна. Их өндөр үнэлгээтэй. Бараг Last of Us шиг тийм гайхалтай тоглоом байт юм. Тэрийг амжуулсан 3 ангийн PlayStation 4 дээр шинжилсэн хувилбар буюу remastered хийсэн мэт юм даа. Тэрийг тоглоод сүүлд гарсан 4 тэгээд нэг өөр дахиад 2 3 цуврал байлмаа. Тэрийг та бүхэндээ тоглож хүргэе гэж бодож байна. За тэгээд цувралаа ингээд албан ёсоор өндөрлж байна. Хамгийн сүүлчүүдээ та бүхэндээ баярлалаа гэдгээ хэлмээр байна. Дараагийн нэгэн гайхалтай цувралаараа эргэж уулзтаа түр баяртай залуучдаа.